За, Temu-гээс захиалсан бараа ирсэн. Amazon-аас захиалсан бараа. Энэ бол Temu-гээс захиалсан бараа. А энэ зарлж ирсэн. Би юу захиалсан бэ? Let's go. Аа, гэ бидэд юм биш үү? Энэ бол миний нүдний шиг. Үзье дээ. Оо, дээгүү. А? Амар дээгүү шүү дээ энэ бүр. За би энтэй жаахан бишдэг хичээн юм гоёсан. Дараагийнх нь миний сормуус хэрэг хүрээд ирсэн байна. Ингээд ямар гоё гар твтэх юм бэ? Юу вэ? Зовхны маск. Гэтэ ийм жижиг юм гэж бодоогүй би. Ийм жижиг юм шүү дээ. Аа, за за гэтээ дэжгүй юм байна. 908 гэх юм бэ? За энэ таалагдлаа шүү. Дараагийнх оён бол амар хөөрхөө. Аа. Биш сойцны хавчаар урт талд нь ингээ авчирдаг. Ингээ авчиж. Энэстэй амар гатуу юм биш лаг юм биш. За миний утасны case ирсэн байна. Энийг би та хоёрыг захиалчихсан байл шүү дээ. Оо ингээд тустай юм байна. Ингээд оосрон ингээд. А би энэ бантгийг нь бүр юм нөгөө биетэй бантаг гэж утсан чи зөв зураг гэсэн юм биш үү? Оо. Энэ чинь зүгээр юм биетэй юм. Гэтэ дайжгүй. Таалагдчих. За би энэ шилийг тавья. Аа за за. За дараагийнх нь бол энэ. Йоо, энэ бол амар гоё. Энэ зураг шиг ирд юм байна өө. Made in China. Оо, энэ бүр гоё юм байна. Энд нь ингээ хэмжээг нь харуулаа ингээ. За би одоо хий заяа. Ингээ дат баягдтай. Татаа хий чинь. Тэгэхээр энэ нөгөө янз янз янз. Оо, яг гоё юм бэ. Йоо, ингээ амар гоё юм байна. Энэ материал бүр амар гоё юм байна. Тэгснэ ингээл. Аа, ингээл. Аа, дээсээ хөрх юм хамгийн өвдөж тийм хүмүүс. Тэгсэн гоё юм байна. За энэ бол надад үнэхээр таалагдсан. Энэ зураг мөрийн юм тэтэр тэтэр мэтэр шиг тий. Хэвээ гоё юм. Сакура. За дараагийнх. Yes. Yes. Тийм ээ. Миний ингээд бичлэг хийхийн хамгийн гол зүйл маань ирлээ. Микрофон. Хар өнгө нь 498 yen. Ягаан өнгө нь 500 yen. Үу. Яа, би энийг гоё зүг чи буцаад бичлэг хий. За бичлэгээ хийлээ. За чи. Микрофонтой яриа бол ийм байх нь шүү дээ. За дараагийнх нь энэ юу вэ? Энэ юу юм бол ийм зөөлөн захиаг үзтээ би. Аа, уруулын бодог байна. Уруул өглөгч. Хэлбэр мэлбэр нэм хөөрхөн харагдаад авсан. За одоо soft lazy гинэ. Хөөрхөн хэлбэртэй за хараарай. Ийм хэлбэртэй. Хөөрхөн баа. Хараа. Ингээд за одоо би одоо бодод ингэж бодд юм лээ. Мм. Аа, ямар гоё үнэртэй юм бэ? Бол үнэхээр туйлын баяртай. Хөөхөн юм байна. Энэ бүр оноо өгөл энэ дээр баг 10-аас 10 оноо өгөхөр. Янз аим гоё. За дараагийнх бол гарын тос. Зүгийн балтай, гарын тостой. Энд яа гоё фокуслахгүй юм болоо. Хүмүүс их лаглаг гоё фокуслагдаад байдаг. Ямар ч үнэргүй юм байна. Аа, ямар гоё зөөл юм бэ? Одоо үнэр нүртэж байна. Өө энэ өстой гоё юм байна. Энэ амар таалагдлаа. За би энийг амар дэмий захиалсан байлээ. Гэхдээ яах вэ? Энэ ингээ бас амар үнэтэй ингээ 700 yen-ээр захиалчихсан. Ингээл ингэж харагдахаар юм байна шүү дээ. Би тойлонд бараг шууд харагдав. Миний өс шингэн. Энэ л хөөрх юм байна. Од дэжгүй би энд авсан таасан. Дэжгүй шүү. За энэ юу вэ? Аа, хар контур. За энэ энэ гэхдээ юм юу бэ? Дотроо юм хоёр ширхтээ бас байд юм билээ. Тэгээ би нэг ширхтээ энэ авсан аахгүй зөрч үзье гэж бодоод. Бүр амар нарийнх юм шүү. Хүүх юм бүр ямар амар нарийнх юм бэ? Гол гол. Гоё юм бэ. А за би энэ амирыг нийтдэг. Ажил дээрээ хумсаа бодож болохгүй байхгүй юу? Тэгээ би ингээд бас гоё баймар байгаа байхгүй юу? Хумсаа хийчихсэн ингэж харагдчихээн. Тэгээ энэ надад жаахан таалагдахгүй байна л да. Зураг шигэ биш. Гэтэ нэг юм надад таалагдсан. За юу вэ гэхээр би чи ингээ хумс хумс янзлаад ингээд үүрч мүрээд өөрийнхөө хумсанд ингэж анхаардаг хүн биш байхгүй юу? Зүгээр ингээл хумсны утгаар ингээл эвтэйх ингэж аваад ингээл байлгачдаг хүн байхгүй юу? Амар хөөрхөн ингээд нөгөө яг хумс хумсныхаа юм ширхгээрээ хумсан дээрээ яг одоо энэ ширхгтэй юм байгаа штэ. Энийг аваад ингээд наачна. Тэгчингүүтээ дахиад дээдлийн хэсгийг нэг авчихна. Яг хоёр талтай наалтдаг юм цав юм байна л да. Тэгээд аваад хумсаа шууд ингээд наацсан. Би ерөөсөө хумсаа огт янзлаагүй, шууд ингээд наацчихсан. Тэгсэн чинь ингээд амар гатуу, ингээд хуулахгүй амар гатуу, тэгээ чүүн юм байна. А гэтээ амар ирмэг нь айгүй юм юу лээ, юм хурц, амар хурц юм байна. За, би дахиад утасны гэр захиалчихсан байсан. Тэгээд одоо тэр нөгөө утасныхын гэр нь оо энэ ахгүй юу да, ингээд гадна талд нь юм би битэрээ. Энэ амар хөөрхөн байгаа. Энэ бүр надад амар таалагдсан. За, энэ бол 10-аас 10. Шууд заримд нь оноо өгөө, заримд нь оноо өгөхгүй яа. За, энэ юу вэ? Энэ юу юм бол, би нэг юу захиаллаа. Санахгүй байна. Oh my God, энэ юу юм бэ? Аа, хөмсөг юу? Ийм захиалсан юм. Тийм. Энэ амар хөөрхөн юм. Дотроо юм гэлтэйгээ. Тэгээд ингээд самтаага. Оо, энэ бол зүгээр энэ бүр амар цаг хэмнэх юм байна. Амар хурд юм байна. Надад ийм цаг хэмнэдэг юм л хэрэгтэй. Энэ бол таалагдлаа. А бас 10-аас 9 оноо гэнэ. Гоё юм байна. Дараагийнх нь. Аа, миний цүнх. Йоо, би бүр юм цүнх байна. Аа, яг тот юм гэхээс. За. Миний цүнх. Гар цүнх. Хөөрхөн байгаад одоо илүү гоё яриад байгаа. Цүнх байна. Би үнийг ягаан өнгийн цүнх авах гэсэн. Тэгээд ягаан өнгийн утасны юм case тэнгүүтээ хумсны ингээ ягаан ер нь ягаан амар их захиалсан юм а. Тэгэхээр за за арай өөрөө захиа гэдэг юм ихтэй. Өмнөөс хөөх юм байна. За, ер нь минийх дуусч ин дөө. За, одоо дараагийнх нь болох. Нарын тос байна. Тэгээ бас савлгаа нь амар гоё. Би энэ савлгааг нь хараад ер нь хэд дандаа чухал. Тэгээд энэ нь бас амар таалагдаад, амар стилтэйсэн байна. За, зүгээр ингээ үзлээ. Ийм юм байна. За, одоо би ингээд төрөх. Оо, ямар гоё зүйл юм бэ? Тэг янзын хурдан дарахтай шүү. Уйнастай таалагдлаа шүү. За, ер нь нэлийн таалагдчих байна. За, ингээ бараа дуусчихлаа. Одоо сүүлийн бараа. Энэ юу вэ? Аа! Энэ гэтээ ямар сони ирд юм бэ? Ийм жижигхэн ус авдаг юм wax ахгүй юм. Хайрцтай биш, зүгээр ингээ дангаараа очдог юм шиг. Да. За, одоо Amazon-оос захиалсан витамин маань ирсэн. Би ер нь нэлийн их захиалсан байна шүү дээ. Amazon-оос ийм том витамин захисан. Энийг би мультивитамин гэдэг, энэ амар өдөрт нэг л бол витамин захисан. За, одоо ингээд энэ хүмүүний захиалсан бичлэгүүд дууслаа.